Уулан бяднаас өмнө сурвалжлагаас сонсоод 20 жилийн хойдоор жигаах ирэх лөө гэдэг үгтэйжсэн. Одоо тэгээ хин ацрыг гэж хүн ярихгүй болохгүй чи би одоо ирээ гэж одоо яаж яа. Сэрчмэ баяраа хоёрыг нийлүүлээл тэгээд. Тэгээд ирсэн юм. Тэр удаа тэр хоёр танилцгүй байсан. Юу? Танилцсан байсан. Тэр удаа анхудаа хавцаа тэгээд дуусчихжээ. Миний сэтгэлийн өмнө хоёр үлдсэн. Жаа байдаг жаа. Учрал гэдгийг хизээч үзэхгүй. Бид ч одоо ингэж бичүүлээд байгаа юм. Үгүй үсэн. Зүрхийг минь догдсон. Шингээд байгаа юм. Би зүгээр ярьж байна. Манай зүгүрч байсан. Самбарын сонин дэлгч. Том бол яг санаа өвөр Монгол дээрсэн 20 жил юм ба. Өнөө ч одоо 21 жил. 21 жил болчихсон. 89 он дээрсэн. 89 он. 89 он. 89 онд ирээд улаан чатрал би жоохон бас. Хоёр удаа. Чи бараг жигаахын дууг сонсоод бараг рок урдаг Би багтаа. өнөөдрөөс одоо сонсоод тэр үеч зөвхөн сайхан сэтгэл хүлээж авахс юу нэ дуурж байгаа юу болж байгаа зүгээр тайз эхлэнгүүл ингээд хөшгөний доогор утаа нь гараад хүн нь гарч ирэхгүй хөшгөө нээхгүй тэгэл хөгжим нь яваад л байдаг. Хөө өстө хүлээж нээгдэнгүүд тэгэл толгойд нэг юм ороод тэгээд ийм юм сонирхдаг болсон. Уг нь бол бид нар чинь сонсч үзээгүй. Линдэн чи одоо бүр тэр үед. Тэг Линдэн чи харин бас надтай уулзаад тэр нөгөө гитарч нь хэм бэлээ. Дамо таны тоглолтыг үзчихэж бид ийм тоглолт сурсан шүү би гитар авч яасан гэж надад ярьж яасан. Тэг жагаахад очиж нөгөө нэг хилтик аяа мэдчилдэг аяа. Тэг бид тэрийг тоглож үзүүлж яасан дээ. Тэгээ сонирхол юм байл одоо яг ерөнхийдөө бол бас тэр тоглолт тэр жил бол тийм аль алинд их сайхан бивнээ нээсэн жил байсан. Бид нар ч гэсэн одоо энэ Хятад орон өвөр Монгол гэж нэг юм бас нэг агуу үндэстэн манай мах цусны тасархай гэдгээ мэдсэн, үдсэн, харсан. Тэрээс өмнө юу гэж ойлгож яв? Тэрнээс өмнө бол ерөөсөө ямар ч ойлголттой байхгүй. Ганц өвөр Монгол хүнтэй уулзж үзээгүй. Байсан шүү дээ. Хятад оронд ирж үзээгүй. Хятадын ч нэг тийм бараан тийм сонирн байдлаар бид чинь ойлгодог. Үзэл суртлын тийм нэг юм одоо ер нь сүүлчийнхээ юм будааг одоо ингэж хүүхдээ өгөх гэж хадгалдаг энэ төр гэж ярьдаг. Тэр чинь яг 60-аад оны юм уу скол тэр нэг соёлын өсгөлийн үеийн ийм нэг ном зохиол уншсан. Тэргээрээ сэтгэж ирсэн. Тэгээд 89 онд ирэхэд бол шал ондоо амьдрал, шал ондоо улс, шал ондоо амьдрал өгцсөн юм чинь тийм гоё байсан. Тэгээд үнэхээр бидний гоё өгтөж авсан, гоё хүлээж авсан. Тэр чинь 3 4 тоглолоо. 3-4 орой тоглоод. Улаан театр тоглож. Одоо улаан театр бас үгүй болчлаа тийм. Тэрээс бидний тоглолтыг зохион болгосон дээр Сэцэн гой гэдэг хүн намайг тэр улаан чадрын хажуудлын хаалгаар гаргаж чадахгүй тэнд чинь гарахын жаргал байхгүй ингээд жагаа гэж орлоо хэдэн зуун хүн ингээд зогссон. Тэгээд намайг чинь буцааж авч гараад аюулгүй байдлыг бодож буцааж авч гараад тэр улаан чадрын доогуур бүр хонглоор нь яваад ондоо хаалгаар гаргаад тэгээд ондоо машин суулгаад зоожин зочдууд буулгаж яасан. Зоожин зочдууд тэн суужсан. Тэн суужсан. Тэгээд тэнд ондоо хүний нэрээр байрлуулсан гэсэн намайг. Тэгэхгүй бол нэг амраахгүй гэдэг хүмүүс энэ цуглан моглон гэдэг. Тэгээд тухайн үед бас сэтгэлийн хөөрөлтөй ийм залуучууд маш олон байсан. Тэгээд зохион байгуулагч нар бол жоохон яасан юм шиг байна, тийм ээ. Жоохон болгоомжлоод тэр хаалгаар гаралтгүй ерөөс. Тэр өстө одоо тэгвэл яг тэр өстө одоо жигаахын ирэхэд хамгийн одоо хүмүүсийг догдол. Рок урлагийг бол тэр өстө өвөр Монголд бол анхны таны энэ дээрээс ойлгосон байхаа гэж. Яг жинхэнэ нэр хүнээ урдаг гэж ойлгосон. Тэгэл баясаа өрөөний урлаг дуртай одоо танаас ингээд нөгөө аваад ариун залуучууд рок урлагийг хаасрангуй сүүлд нөгөө нэг шишгтэн бид нодон жил очиж тэгэхэд хаасрангуй ярьж ирсэн. Яг хажуу талд нь тухайн үеийн өвөр Монголын зохиолчдын хорооны дарга байсан гинэ. Хингэлээ бас нэрийг мэдгүй. Тэр хүн яг Чингис хаан гэдэг дуу эхлээл ингээл дээрээс ингээд Чингисийн буу одоо зураг нь ингээд хөрөнгө доошоо буугаад ирэхэд тэгээд маш олон хүмүүс орилоо, хашгираал, гаалга ташаал, зарим нь хураалал ингээд яг энүүд тэр зохиолчдын хорооны дарга бас орилж жагаад гинт хугаалдаад унтсан гэсэн. Тэгээд ерөөсөө тэр чинь 2 дахь юм уу тоглолт 3 дахь тоглолт байсан. Тэгээд хаасрангоо өөрөө эмнэлгийн хооронд авчиж өгчээсэн гэж ярьжсэн юм. Тэгэхээр хүний сэтгэлийн хөдлөл нэлээд дээдсэгтэй хуржсэн тэгж ойлгогдоод байгаа. Яг тэгэхээр одоо тэр үнэхээр надаас бас мэдрэгдчихсэн л да. Ер нь маш сайхан халуун дотн хүлээж авч
бидний дууны үг болгон шахуу очиж байгаа юм мэт санагдчихсэн. Тэгээд аялал болгон очиж байгаа юм санагдчихсэн. Мартагдахгүй тэр өчиг бол яаж мартах вэ? Сарын ээлжлэн нэг л мэдхэд насыг нэмнэ. Нүгэл буйныг дэнслэн нэг л мэдхэд жилиг таарна. Самбарын сонин дэлгэч. Тэр үстэ одоо тэр яг гол одоо хүмүүсийн сэтгэл хүрсэн нэгдүгээр дуу байсан юм. Чингис хаан гэсэн дуу байсан. Чингис хаан тий. 645. 645 явсан шүү. Тэгээд нөгөө бороо гэдэг дуу. Тий, бороо. Өөр тэндээс ихтэй. Тий, за тэгээд одоо нэмсглийн дуулжсэн нөгөө Улаанбаатарын үж. Тэгээд манай дээрээ ч гэдэг юм уу тий. Ер нь бол маш олон дуунууд 18 нас намайг өрхөөч гэдэг тэр дуу байна. Тэгээд бид нар Саран Туяа ган хоёг хоёр нэг хятад дуу дуулсан чинь тэрийг харин дуулуулаагүй лээ. Тэр нэг Тайваны дуу байсан юм нэг. Ганжа Дуулуулсан шүү дээ. Дууллаа. Тэр чинь нэлээд бас юм болж ээж дуулуулсан шүү. Тэр чинь намайг хүслээд агаад яваа гэсэн тийм дуу юм аашийн. Үг мөг нь оршуулахад. Тий. Тэгээд энэ яг одоо цагт бол энд бас дуулахад хэцүү дуу гэдэг хэлсэн. Ер нь бол Улаанбаатарт бид нар чинь бүх дууныхаа үгийг хятад дээр болгоод Улаанбаатарт байгаа хятадын элчин сайдын амд өгсөн. Бид нар ирэхээс өмнө дууныхаа агуулга, дууныхаа үгнүүдийг тий. Тэгээ бүгдээрээ ингэ ягаа тэгээд нэг 2 3 дуу хасагдсан юм аа. Миний дуунаас 2 3 дуу хасагдсан. Тэр бол нөгөө шүлэг нь бас жоохон болохгүй гэж үзсэн юм уу ямар ч тийм. Яг үзэн суртлын тийм үе байсан юм шиг. Жагаах тэр үед нөгөө 18 нас намайг өрхөж гэж Монгол дуулуулахгүй байсан гэсэн үг. Энэ гэрч дуулаад яг ерөнхийдөө бол тэр чинь би 18 настай байхдаа зохиосон дуу шүү дээ. Тий. Тэгээд олон жил болсон. Тэгээ ерөөсө дуулуулахгүй дэндүү хувийн шин чанартай дуу байна. Тэгээ бүр одоо 80 хэд онд 89 онд л анх дуулсан дуу шүү дээ. Тий. Тий яг тэр жилүүд тий тэгж байсан. Тэгээд дэндүү одоо хувийн шин чанартай ч гэх юм уу намайг өрхөөч энэ гэсэн дэндүү тийм сонин үгтэй өмнө газараас юу зууж ирээд яс хийсэн тийм тиймэрхүү утга агуулгаар бас жоохон хэлээрээ гарч ирсэн үе би гэхдээ энд маш сайн хүлээж авсан. Энд гоё сайн хүлээж авсан. Манай баяраа бол маш сайн дуулсан. Тэр дууг чинь би яг 18 настай байхдаа Оросд зохиосон. Оросд би сурж исэн. Тэгтээ зохиосон. Тий. Тэнцээс тэгээд хоёр орно. Чингисхан 3 өрдөө шүү дээ. Тий. Тэр нь сургалтаар гарсан тэр. Мөн тэнцээс л эхлээд хоёр орно ард түмэн хоорондоо ингээд нэг ойлгуулсан тий. Тэр удааны тоглолт бол хамгийн гол. Тий. Тэгээд би бол энэ маш чухал ач холбогдолтой аялын тоглолт байсан гэж ойлгодог. Тэгээд бид нар чинь бас ийм ах トゥ нартай юм байна штэ. Адилхан юм байна штэ гэсэн л ийм бодол үлдсэн. Тэгээд адилхан сэтгэл нь хөдөлдөг, дуу хөгжим дуртай, биднийг бас хүндэлдэг ийм улсууд бас байна. Ингээд буцаж очих хэрэгтэй гэж би бодож байсан тухай дээ. Тэгээд л тэр нь харьцаа сайхан болсон даа. Ядна яг одоо 20 жил бодлоо гэж бас манай дунд Монголын хар цагаагсан 60 жилийн яг тэн дээр одоо жагаах заавал тэр 645 гэсэн тэр дуу цаачирч нэг даяарт ингэ сонсоод игээ. Яг нэг тэр дуу дуусан шүү дээ. Тэр жин дуу хүмүүс баястай өөр дагаа таны хөөрөөд дагаа таны ая дуу нэг өмсмөр баяр таа. Тэгээ одоо нэр байхгүй өчтөр жишээлбэл одоо өвөр Монгол зочдлын доор байжсэн чинь хэдэн өвөр Монгол залуучууд юм аа охид залуучууд за 645 ах сайн уу гэж нэр байхгүй. Тэгэхээр яг уран бүтээлээр овоглогдно гэдэг бол одоо бас сайхан та. Тий бас яг. Тэгмээ одоо танай тэр ариун уран бүтээл бол одоо байхлаа танд одоо ариун нэрийг зөөрөө өгдөг юм байна. Манай өөрийнхөө зохиосон бүтээлүүд. Жагаахын ариун бүтээл бүр өөрийнхөө бүтээл. Өөрөө одоогийн бараг өөрөө зохиосон. Харин 97-8% нь өөрийнхөө байна. Тийм, шүлгээ бас бүр өөрөө юм. Тийм, шүлэг ая бүгдээрингийн өөрөө зохиож дуулж ирсэн. Эхний үед жоохон хэцүү бас жоохон загнуулдаг байсан.
Чи яагаад Монголын хөгжим зохиолчдын нэг дуулдаггүй? Чи яагаад Монголын яруу найрагчдын шүлгийг тоодгүй? Тэгээ чи яахаар өөртөө дуу зохиод дуулдгийг? Чи ер нь хэмбэ гэж загнуулдаг үе байсан. Тэгээд тэр үед би одоо ингээл бууж өгöd гараа өргөцсөн бол тэгээд одоогийн жаргал сайхан байхгүй байсан багталтаа. Тэгээд гэтээ яг загныхын хажуугаар бас манай ахмадууд, манай мөрдөрж байгаа гонжиг сумлаагаа ач гэх юм уу, Жамцын Бадраа гэсэн манай одоо урлаг соёлын томчууд намайг айгүй нааштай хүлээж авдаг байсан. Дэмждэг байсан. Тэр утгаараа би бас одоо юу гэдгийг амьд үлдсэн гэдэг юм тий. Уран бүтээл маань аврагдаад үлдсэн. Тэгэхгүй бол тухайн үед бас жоохон хэцүү бас байсан нэр үгүйсэхгүй. Тэгээ ер нь рок урлаг гэж ярих юм бол одоо бараг л бүр шинийг үүдсэн ийм нэг үжил санаа бол явж байна. Ер нь рок хөгжим гэдэг бол одоо ер нь дэлхийд бий болоод албан ёсоор бий болоод 50 жил болж байна. 50 жил болж байна. Энэ 50 жилийн хугацаанд ер нь анх гарахтаа л рок урлаг бол хятадаар йог үнэ тийм. Йог үнэ. Рок урлаг бол дэлхийн 2 дугаар дайны дараах дэлхийн залуучуудын үзэл бодлыг өөрчлөө хийсэн байна. Тий. Үзэл бодлыг өөрчилсөн. Энд чинь дандаа нэг буу, зэвсэг, хутга, шөвг боддог ч юм уу эсвэл ингээл зөвхөн одоо дайсан эсвэл ах トゥ гэсэн нэг тийм хоёрхан өнгөтэй тийм хорвоог рок урлаг олон өнгөтэй болгосон. Тийм ээ? Олон хэмнэлд оруулсан. Зөвхөн цэргийн алхаа байсан нийгэмд янз янзын гой бүжгийн хөгжмийн хэмнэлүүд орж ирсэн. Эн чинь том хүн ойлгодгүй л болохоос биш яриул маш том шинжлэлийг рок урлаг хүн төрлөختөнд татсан. Дээрэс нь энэ урлагийг дамжаад энэ одоо ардын урлаг баяжсан гэж хэлж болно. Драмын урлаг баяжсан, кино баяжсан. Энэ чинь рок урлагаараа дамжиж өшөө баяжж байгаа байхгүй хамтарч ажиллаа тийм ээ. Ер нь рокийн амин сүнс нь аливаа нэгэн урлаг дотор явж идэг байхгүй. Одоо сүүлийн 50 жилийн аливаа нэгэн урлаг дотор рокийн хэлбэр дүрс, тэр нэг хиллэг, тэр нэг темп те, тэр нэг оюун санаа үзэл бодол нь явж л байдаг юм да. Тэгэхээр бас тэр за яалтчгүй л одоо ингээд Монгол одоо дэлхийн рок хөгжмийн эцгүүд болох Джон Леннон, Джим Моррисон, Дженис Жоплин, за Фрэнк Заппа эдгээр бүгдээрээ алга байна. Одоо рок зарим хүмүүс рок үхсэн гэж ярьдаг. Та юу гэж ойлгоод байна? Зарим хүмүүс тэгдэг үхэхэд арай эрт байна. Рок н рол тоглоход арай хөгшдөж байна гэж хүмүүс ярьдаг. Гэлэхдээ одоо Rolling Stones тэргүүтээ одоо тал шахсан рок руу зөндөө биш тоглож байна. Одоо тасалбар нь улам үнэтэй болж байна. Нэг тасалбар $300, $500 бүр хамгийн сайхан суудал $5,000. Тэд нар 70 хүрж байна. Одоо тэдийг үзэж байна. Бол одоо сайхан бас ярьсан Цүжээний одоо тоглоход бас л яг санаагаар бас тоглохгүй шүү дээ. Манай одоо телевизээр юугаар бол явахдаггүй шүү дээ. Ер нь тэр чигээр явдаг юм лээ тий. Тэгтээ бас яг хятадд одоо с рокууд айгүй газар авч байгаа бас жил. Ер нь яг наадмууд болж байна. Тэн дээр бол байн очтой. Байн очтой. Тэр бол сайн хамгийн гол нь одоо явахтай улс орон гэдэг бол өөрийн гэсэн бас үзэл бодолтой, өөрийн гэсэн төрийн бодлоготой байдаг л да. Энийг бол хөлийн зөвшөөрнө. Би одоо жишээл одоо дундтын төрийн бодлого гэж нэг том байгаа ш. Тэр дундаа урлаг соёлын төрийн бодлого гэж бас байгаа. Энд нь тэр явгын тохирохгүй үе байсан. Тэр үед нь Цүжээн гарсан. Цүжээн бол яг хятад хүн бас биш шүү дээ. Энэ чинь Солонгос. Солонгосоос Цүжээн өөр Монголоос тэнгэр энэ төр бол бас л нэлээд хавчигдсан гэж хэлж болно шүү дээ. Ер нь бол би бол тэгж ойлгодог. Анхан үедээ тэр йогун тоглож явах үедээ тийм ээ эхлээд хэцүү байсан. Одоо бол ондоо цаг үйл ирсэн л дээ. Тэгээд тэнгэрт бол би маш их талархаж явдаг. Энэ хүн тэр дуулсан энэ хүн өөр ямар ч дуу дуулахгүйгээр зөвхөн тэр би Монгол хүн гэдэг дуу дуулаад л ингээд бүх юм хаацсан байсан ч гэсэн энэ хүн баатар. Энэ хүн тэнгэр. Энэ бол Монгол үндэстний бахархал. Монгол үндэстэн энэ
дундад улсад бас ажиллаж амьдарч байгаа энэ өвөр монголчуудын маань амин шүтээ гэж хэлж байна. Ар Монголыг ч гэсэн хайрлан үнээр одоо их сэтгэлгээний дуучин. Их тийм сэтгэлийн дуучин. Их дотортой дуучин. Одоо миний хэллэг дотортой гэдэг чинь дотроос тэр нэг дууны авиа тэр шүлгийг мэдэрч байгаа мэдрэмж тэр хэмнэлийг мэдэрж байгаа мэдрэмж тийм ээ. Энэ бол яг дотроос явдаг хиймэл биш. Энэ утгаараа бол агуу дуучин гэж боддог. Ер нь одоо рок урлаг бол яг өөрийнхөө одоо сэтгэлээсэн сэтгэлийн урлаг. Ерөөсөө энэ хүний имийг ингэж хуулж яасан тэр бол тэр дуураймал джинс болно. Самбарын сонин дэлгэч. Рок урлаг бол үнэн тийм нэг их сайхан яг хүнээ одоо сэтгэлгээний нэг чөлөөсөн тийм нэг чөлөөдөн байна тийм. Тэгтээ тэр үест бол яг бэлэн бүр та нарын тэр санаа бодлыг хүлээгээд авч бас дийлэхгүй байсан шүү. Тий. Мэдээж зарим нь ойлгохгүй хүн байсан байж таарна. Манай Баясагийн ховд ч гэсэн таны хамтлаг гэж одоо 10 хэдэн жил болж байна. Яг анх эхлэхэд яа хөхөр хамтлаг гэж шууд хүлээгээд авсан хүлээж авахгүй байсан шүү. Тий. Ер нь шууд хүлээж авах хэцүү. Яг тодорхой тохиолдолд шууд хүлээж авч болно. Глэхт дууг 2 3 4 10 сонсч яаж тэр дуун дуртай болох уугүй юу би энийг авах уу энэ миний сонсох дуу мөн үү биш үү гэдгийг хүн шийддэг. Рок урлаг гэдэг чинь өөрөө зөвхөн дуу хөгжим биш. Энэ амьдралын хэв маяг. Одоо жишээл энэ хүмүүсийн харьцаа. Хүмүүсийн хоорондын харьцаа, үс гизэг, хувцас. Энэ ярианы хэлбэр, загвар, хөгжим тайзан дээр хөдөлгөөн дуу, тайз, гэрэл бүх юм нийлээл ингээд тэгээ үзэл бодол нийлнэ хамгийн том. Тэгээ рок гэдэг бол ерөөсө миний бодож байгаагаар бол хамгийн эхлээд үзэл бодол. Чөлөөтэй үзэл бодол. Чөлөөтэй үзэл бодол. Тэгээд өөрийнхөө үзэл бодлыг хүнд тулахгүй зүгээр асуудлыг тавина. Тэр яаж ойлгох нь Баясагийн хэрэг, өөрийн туяагийн хэрэг. Тэрнээс ч одоо өөрийн туяа чи тэгж амьдр гэж би дуулах хэрэг байхгүй. Зүгээр ерөнхийдөө бол нэг амьдрал ийм гоё штэ гэд нэг юм ингээд тавьчихаар нэрээ тийштэй нэр ингээд хүн чи өөрөөхөө ойлгож авна. Тэгээд дэлхийн 2 дугаар дайны дараа дэлхийн улсууд социалист орон капиталист орон гэдээ 2 хуваагдсан. Хоорондоо ингээд бас нэг жоохон тийм хүйтэн дайны байдалтай бие бинийгээ харсан, сонжсон, өдсөн, хатгсан иймэрхүү юм хэцүү ийм үед энэ рок урлаг гарснараа дэлхийн залуучуудын үзэл бодлыг өөрчилж олон улсуудын хоорондын ах トゥ угийн найрамдлыг ойртуулж, бэхжүүлж хайр сэтгэл тийм ээ гэдэг нэг сайхан юмыг өшөө сайхан өргөж тавьснаар хүмүүсийн харьцаа зөөлрсөн л байхгүй. Зөөлрсөн. Тэгэхгүй дисквол энэ дайс энэ манай тал гэдэг ингээд 2 хуваагдсан юм. Эний чинь яасан. Одоо шил рок урлагийг капиталист орны рок урлагийнхныг капиталистууд энэ рокууд энэ социализмын хөгжим тоглож байна. Энэ социалист орны үзэл суртал дуулж байна. Одоо шил Джон Леннон гэдэг тэр Битлсийн дуучин мэдэн те Джон Леннон те нүдний шилтэй. Тэр эндээ Мао Цзэдунгийн зургийг зүүдэг байсан. 60-аад онд. Мао Цзэдунгийн. Яагаад ингээд та Мао Цзэдунгийн зураг мургийг үзсэн чинь би бүр Мао Цзэдунг шүтдэг. Би хятад очиж үзмээр байна. Яагаад вэ гэсэн чинь тэр олон одоо ядуу зүдүү ард түмнийг энэ Мао Цзэдун чи удирдаад улсаа байгуулад ингээд хоолтой унттай болгосон ийм хүн гэж ярьдаг байсан байхгүй. Капиталист орны йогунууд капиталистуудаа хараалгаж яхад социалист орны йогунууд бас социалистуудаа хараалгадаг гэсэн. Яг тэгвэл чи хөрөнгөтний үзэл суртал. Энэ капитализмын үзэл сурталыг чи дуулаад байна гэдэг. Инхээр йогун рок урлаг чинь 2 ертөнцийг холбосон ийм том л урлаг байхгүй.
аль алинд нь хараалгаж байсан, аль алинд нь бас яг одоо хайрлагдж байсан юм л урлаг. Тэгээд рок урлаг та бас нэг удаа би сурвалж байгаас яг жинхэнэ эр хүнээ урлаг гэж яаж. Тий, эр хүнээ урлаг. Тий. Үнэхээр зоригтой хэлэх, зоригтой дуулах, тайзан дээр зоригтой байх, өөртөө итгэлтэй хамгийн гол нь. Өөртөө итгэлтэй хүнийг харсан хүн тэр хүнд итгэнэ. Тайзан дээр өөртөө итгэхгүй байгаа хүнийг хараад тэр хүнийг итгэхгүй шүү дээ. Тэр өөртөө итгэхгүй байгаа хүнийг хүн харангуйтай мэдэн тэгэнгүүтээ тэр хүнд итгэхэ болчихно. Энэ худлаа нөхөр байна. За яв. Дараагийнх нь гэдэг. Баясаа орог энэ талаар орог жигахаас нэлээд нөлөөлөгдсөн байгаа. Энэ бол одоо амар ихтгэлтэй байгаа шүү. Тийм үү? Ер нь тийм шүү дээ. Баясаа өнө биндээстэй. Хүн тоохгүй байсан юм чи өөрийгөө ядаж өөрийгөө өөрийгөө тоох хэрэгтэй. Тоох. Өөрийгөө тоох хэрэгтэй. Социализмын үед энэ бие тоож гэж ярьдаг байсан. Чи бие тоож ин өнгөрөө сагсуу бие тоосон нөхөр гэж ярьдаг байсан. Бие тоохгүй бол намайг хэн тоох юм бэ? Тийм шүү дээ. Би өөрийнхөө биеийг чадна мэднэ гэж тоохгүй юм бол хэн намайг ойлгох юм? Тийм үстэй. Тийм л энэ нэг зориг биднээс бол амар тусч байна. Надаар авч гэдэг би юм гэдэг чидаад ер нь заримдаа бол биендээ итгэлгүй байдаг шүү дээ. Ариун хүмүүс ингээ хэлэх бас куч юм уу гэд бас болдог. Би л ганцаараа чадж байгаа юм чинь гэдэг л. Бас өнөө нэг зориг бол манаас. Ер нь бол шин юм болгон бас жоохон хэцүү хүндрэл, эргэлзээ, бодол ингээд эргэж хургасан тиймэрхүү. Одоо чи ингээд ардталт байгаа тэр гүүр замаа бүгдээр ингээд шатаачих тий. Гүүрээс буцалт байхгүй. Чи урагшаал явах. Агшаа зам байхгүй гэж бодоод явах хэрэгтэй байна. Тэгэхгүй бас зарим хүмүүс янз янзын юм ярина. Тий над ч гэсэн янз бүрийн ярьж байсан үе би гэлэхтэй хамгийн сайн найз бол чи өөрөө өөртөө л найз. Хамгийн сайн найз. Өөрөө өөртөө л итгэх, өөрөө өөртөө сонсох, өөрөө өөрийгөө тоох ч гэдэг юм уу. Ингэжээч чи бусдад тоогдно. Хүмүүс гэдэг чинь яг үнэндээ бол хинд итгэх вэ гэдэг чинь зүгээр л бэлэн томьёо байхгүй юу? Өөртөө итгэдэг тийм мундаг хүнийг хүмүүс шүтдэг. Одоо ажил төрлөөрөө мундаг. Одоо жишээл сайн эдийн засагч юм уу, сайн тамирчин ч юм уу, сайн нэвтрүүлэгч, сайн дуучин хүн. Тэгэхээр ямар усуд нөгөө шүтгцэн усуд байдаг хөтер ажил мэргэжилтэд манлайлсан, сайн өөртөө итгэдэг, өрөөлийн үгийг нэг үгүйсгээд авахгүй ч гэсэн авахыг авдаг, хаяхыг хайдаг нэг тийм өөрийнхөө байдаг хүнийг л хүмүүс бас тэ сонсдог, шүтдэг, дагдаг, дуурайдаг л ийм хорвоо байна да. Сэтгэл сэргээж баяр бэлгэлсэн итгэл дүр чиний миний мишэлт ханчавс нэг л яхаруч Самбарын сонин дэлгэч. Биднээс бол надад бол их зоригч бол болж байна. Ер нь тийм бодлого төрөө шүү дээ. Тэгвэл таны хүү чинь бас өөрөө дуугаа зохиодог, үгээ шүлгээ зохиодог гэсэн тий. Тий манай замлан болвол шүлэг зохиож гин, дуу зохиож гин. Одоо тэр байтугай манай 6 настай жаахан хүү Тэнгис маань хүртэл одоо дуу зохиогоол тийм ээ. Одоо ингээ бөмбөрөө тоглоод өөрт нь сайхан бүр албан ёсны мэрэгжлийн бөмбөр аваад өгсөн тэрийг гэртээ нүдэл сууж яадаг. Ер нь бол цуснд юм байд юм шиг байна. Тийм эцгээгээ дуурайх, дагах ч юм уу. Та өвөө надад өгсөн нэргээ таны нэг бас хөөхтэй яг өөрийнхөө ингээд замаар яг авчи дагуулж явд юм эсвэл тэднийг өөрийнх нь сансан одоо тэр орчин ухаанд нь зохицуулаад явуулах уу? Би бол яг миний замаар яв гэж хэлж чадахгүй тийм эрхч байхгүй. Тийм шүү. Тэр хүүхд өөрөө мэднэ. Тэр хүний амьдрал би тэр хүүхдийн амьдрал одоо энэ орог попын замаар бас яг тэр үед бас өөрөө олон эргэлзээ олон хүний хэл ам яриан дундуур бас өөрийнхөө санснараа гарч ирсэн болохоор бас хүүхдээ өөрөөр л одоо жишээл манай таныг одоо эргэж бүршүүтэй жишээр дагнаа. Бүр таныг энэ манай дунд хөө бас тэнгэр гэдэг шүү дээ. Тэнгэр маань одоо пошт сурж байгаа. Тэгэхээр бас яг сонирхон. Тэгээ одоо тэгэл альтернатив тийм инди рок тоглодог. Тэгээд өөрөө бас хамтлагтай бас дуу зохион. Тэгээ энэ хүүхдүүдээ миний одоо хамгийн бага өхөн 3 настай одоо тэр маань хүртэл дуулж хөгжимдөгтэй бас нэг юм байна. Нэг л бас нэг тийм. Тэгээд би дотроо баярлагдагч гэлээ гэсэн
энэ урлагийн бас энэ хэцүү амьдралд бас нэг нухлуулаасаа гэж хүсэхгүй байна. Урлаг бол бас хэцүү шүү. Маш том өрсөлдөөн, маш том төвчээр шаардсан амьдрал, хэцүү амьдрал. Тийм ахтар бол тэр миний хүүхдүүдийн яг амьдарч байгаа эд амьдрах одоо тэр цаг хугацаанд энэ урлаг соёл юу ч болох юм бэлээ юм мэдв. Тийм ахтар тэд нар өөрсдөө шийдэг. Заавал би чи аавыгаа дуурайсан тийм болох хэрэгтэй гэж би шаардахгүй. Тийм надад ийм ирэх байхгүй. Одоо тэгээ өнөөдөр одоо тэгээ ахаа өнөөдөр манай самбарын саний дэлгэцний хамарт хүрэлж ингэж манай хоёулаа бүр таныг биширчүүдээ хараа бүр танаа ярихыг сонсоо танаа өдгөрийг ингээд анхаарч сонсож өнгөрчсэн. Танаа энэ сайхан самбарын одоо сонин гэдэг энэ сайхан гоё чөлөөтэй энэ нэвтрүүлэгт орсон дэх баяртай байна. Өмнө би яг ингэ чөлөөтэй бас ярьж өөр Монголынхандаа хөхөттийнхандаа зориулаад би ингэ чөлөөтэй ярьжсэн санахгүй байна. Тийм их үнэхээр сайхан ярьслага та үрж оролцуулсан та бүхэнд их баярлалаа. Тэгээд бид нар бол дандаа л жилдээ нэг удаа ямар ч байсан уулзчихдаг л усууч шүү дээ. Тэгээд үнэхээр сайхан ийм ойрхон ах トゥ нар маань бас байдаг. Тусгаар улсад амьдарч байгаа ч гэсэн бас ингээд нэг тулж байгаа тэр уламжлал, ёс заншил, хэл, соёл, сэтгэлгээ энэ нэг юм болохоор зэрэг бид нар үнэхээр ойрхон ах トゥ нар шиг амьдарч ирсэндээ их баяртай. Тэгээд олон удаа бас дахин уулзах ерөөлийг тавьж байна. Тэгээд танаа энэ сайхан самбарын сонинг үздэг, амтрхан хүлээж үздэг үзэгч олонд ч юм бас энэ өдрийн болон энэ жилийн эх он жилүүдийн сайн сайхныг бүгдээрээ хамтдаад базаад хүсмээр байна. Тэгээд өвөр Монголын телевиз энэ урлаг өвөр Монголын телевизийн энэ сэтгүүлчийн одоо энэ салбарт үнэхээр танаа энэ самбарын сонин гэдэг энэ сайхан нэвтрүүлэг шинжилэл хийсэн гэж би бас дотроо боддог. Би хэд хэдэн дугаар бас үзэж сонирхож байсан Монголд байхдаа. Тэгээд сайхан байна. Ямар ч байсан өнөөдөр маш олон улсууд биднийг үзэж сонсож байгаа бах. Тэгээд юм ойлгож байгаа бах. Хамгийн гол нь йогун гэдэг заримдаа хүн амьтанд дад бол үзэгддэг, заримдаа ингээд жоохон илүү үзэгддэг энэ урлагийг үнэн зөвөр нь сайхан ойлгоход та бидний яриа бас жоохон хэрэг болсон баха гэж бодож байна. Тэрнээс энд бол зөвхөн жаргал сайхны уран бүтээл, жаргал сайхны тухай биш. Би өөрийнхөө урлагийн тухай ярьсан шүү гэдгийг ойлгож байна. Тэгээд энэ урлагийг ойлгодог залуучууд үе олноороо манай өвөр Монголд байдаг. Маш олон сайхан хамтлагууд гарсан. Би тэд залуучуудад хандаж та яа. Тэгээд би залуучууд танд хэлэхэд бол өөрийнхөө байгаараа, хүнээс ондоо амьдраараа, хүнээс ондоо дуулаараа, тийм ээ? Хүнээс ондоо сэтгэхээрээ. Тэгвэл бүр нэг одоо тийм ээ тасарч тийм ээ амьдрах биш. Энэ олон дотроо тэгсэн мөртлөө ондоо үзэл бодлыг гаргаж ирж тэ хүмүүст мэдүүлж, таниулж, дуулж, сонирхуулж амьдрах бол одоо йогун урлагийн одоо амьдралаа болгосон хүмүүсийн нэгэн амьдралын утга учир гэж ойлгодог. Тэрнээс бол зүгээр бид нар хүн дуурайгаагүй өөрсдийнхөө үзэл бодлоор хүнд хэлэх үгээ хэлж өгөх санаагаа өгж дуугаа өгж байгаа тийм ахтар бол яг эцсийн бүх урлагийн эцсийн шат бол хүнд баяр бэлэглэх асуудал шүү. Ардынч, сонгодогч, йогунч энэ ямар ч урлагийн эцсийн одоо буудал бол хүнд баяр бэлэглэх, баясгалах. Ерөөсөө л чулуун зэвсгийн үед хамгийн одоо том махацсан, хамгийн том ан агнсан тэр том баатрыга ийм тайрцсан одоо модны тайрцсан дээр зогсоож байгаа томоор орилуулдаг байсан. Дуу байхгүй. Тэр чинь тэр хүнийг баярлуулж байгаа. Эргээд өөрөө тэр хүн урд байгаа нөгөө бусад олон хүмүүсээ баярлуулж байгаа. Тийм асуудал байсан. Тэрнээс дуу өссөн. Тэр модны тайрцсан тайз болж хувирсан. Тийм л өчтэй. Тийм хатар ерөөсөө бие биендээ баяр бэлгэлэх асуудал, бие биендээ урам өгөх асуудал тийм хатар бол урлаг гэдэг агуу ертөнцид амьдарч байгаараа би их бахархдаг. Тэгээ та бүхэнд гэсэн аз жаргал сайн сайхныг хүсье.